цэгчээ чизээдгээ шиг камуул та үүг луний зэнчина та сүүг кэрг үүг цуха тунгука тангар нь луний нтампуни та гуанда инги намана нэнг тамжик нэнг луний нэнг тамжик нэнг мана цама попарэй тани цама гу бурки шаг үг тани чизку нэр кэгэ шава чупа саму шэтон цама упарэй тада үүг луний та жамбаг луний нати на янчик мэтэн садарэй.